Миний асуудлууд бол дууслаа. Одоо бусд нь За би энэ чинээс түрүү нэрсэн шүү дээ. Бичүүлээд аваа гэд. Бичүүлээд авсан байхгүй. Судрын талаар нэлээд асуусан байна хүүхд. Ингээд нэг нь болохоор дараачийн судрууд хязээ гарах вэ? Ямар юуны тухай судрууд байх болоо гэдэг гэсэн юм. Судрууд бол одоо гэрлийн өргөө гэж байгаа цагт бол гарч л байна. Тэр хитэн ч судар гарч болно. Яг үгүй энэ дээр чинь хүүхдүүд улаач нараа өсөж чинь өөрөө өөрсдөө судар номнуудаа гаргаж чинь өшөө дээрээс нь одоо манай судруудыг ингээд уншаад таалагдаад тэгээд яг тэрвэр ийм юм хиймээр байна гэдэг энэ чадамжтай хүмүүс их холбогдож байгаа. Тэгээд жишээлбэл одоо Австралиас гээд хоёр хүүхэн мэдчихсэн. Одоо 2 жилийн өмнө шүү дээ. 9 хүслээр яг ийм нэгээс тэгээс 3 настай хүүхдэд ийм юу хийж ойлгуулж ингэж байгаа. Яг л өөрсдөө дээр ээж нэр. Тэгтээ энэ хүүхдэд ийм жоохноос нь юу марана. Энтэй холбоотой одоо ном гаргамаар байна. Тэгээд та одоо зөвшөөрөх үү? Тэгээд энэ 9 хүслийнхээ хэлээд үгүй наа чи ямар сайхан гоё юм бэ? Өстө хөөрх юм бэ? Зөвшөөрнө штэ гэд. Тэгээд харилцаад явж идэг байсан. Тэгтээ та нар за яг нэг ойлгосон байна уугүй байна уу тэрнийг надад шалгуулах хэрэгтэй. Харна шүү гэд. Тэгээ эхний удаа тэгээд ирлээ. Маш хурдан 7 хоногийн дотор тэр ном бэлэн болоод ирсэн. Тэгсэн чинь тэр нөгөө айга гэдгээрээ зурцсан. Тэгээд өөрсдийнхөө юмнуудаар бичсэн. Одоо 9 хүслийг хүүхдүүдэд зориулж яаж байгаа юм. Бичсэн ирсэн. Тэгээд зургийг би бол болсон. Шинэ чи ерөөсөө Монгол юм бич харагдахгүй шүү дээ. Чи хайшаа ингэ. Эхнийх нь бүр гадаадынхаар ирчихсэн. Гадаад шар мар хүүхдүүд. Тэгээд ингээд хоорондоо зөвлөгөө аваад ингэж ярьж байгаа. Дээрэс нь одоо Японд байдаг зураач хүү байдаг. Маш гоё зурдаг. Тэр хүүхдэд нэртэй танилцуулаад хоёр одоо ТV хоёр нөхдөдтэй чи энэ айгу гоё зурдаг. Та нарын одоо номд аюу бах тусалах байх. Тэгээд та нар өөрсдөө хоорондоо харилцаж ярьж байгаа. Тэр хоёрыг холбоод тэгээд тэд нар маань ном хийгээд маш хөөрхөн ном болсон. За тэгээд тэрүүнийгээ би ингээд дуусныхан дараа авч бас ингэж шалгаж үзэж байгаа. Тэгээд за одоо яг энэ хүүхдүүдэд ингээд яг ямар өртөдтэй байна. Тэгээс 3 насны хүүхдүүд за одоо үлгэрс биш ингэж яаж ингэж тэгэхээр тэр бол ингээд ерөөлөх хүс. Ерөөл. Ээж мэн тийм үү эмээ мэн хинч бай. Тэр хүүхдийг одоо унтуулах та 9 хүслийнхээ дагуу тэрүүнийг ингээд уншаал шүү дээ. Тэгэхээр дандаа тэрэнд яаж яа ерөөл тэр замын цасаад ингээд ингэж явсаар байгаа маш олон одоо заяа тавьд ингээд сайхан тэгшлэг ийм айгуу сайхан шидтэй тийм ном болсон. Тэгээ сая энэ 6 сарын 22-нд гэдэг чинь амжаад гарсан шүү дээ. Хөөрхөн тийм маш хэрэгтэй тийм ном гарсан. За яг энтэй адилхан зарим хүмүүс нэг би 9 хүслээр дэвтэр хиймээр байна гэдэг хэд хэдэн хүн холбогдлоо. Тэгээд тэгэхээр тэгэлдээ тэгээ чи ямар дэвтрээ хийх юм гээд тэгсэн чинь 3 4 9 хүслийн дэвтрүүд гарсан. Тэгтээ тэр чинь яг би нэг амар хуулсан биш. За нэг нь Америкт, нэг нь Монголд, нэг нь одоо Европт байлаа гэхэд яг нөгөө өөрөө өөрсдийнхөө одоо бодож сэтгснээр тэр одоо хүслийнхээ дэвтрүүдийг ингээ хийх жишээтэй. Тэгэхээр хий над чи гоё байна гэл ингээд одоо судрууд хүслийн дэвтэр гэдэг хөөрхөн юмуд гарч ийн. Эдгээр маань өөж яа чи дандаа ингээд нэг сэтгэл байгаа байхгүй тэр хүмүүстэд. Би өөрөө хэрэглээд гэхээс үгүй маш их тэнд амтшаа дурлаад тэгээ энэ ингээд бусад хүмүүс түгээсээ, дэлгэрээсээ, үр дүн гаргаасаа гэдэг дээр цагаа зараад маш гоёор ингээ хийгээд хөөрхөн дэвтрүүд гаргасан. Гэх мэт. Тэгэхээр эн чинь одоо судар номын юм чинь те дуусахгүй шүү дээ. Цаашаа яваал байна. За дээрэс нь одоо энэ маш олон өртөж онгодууд гэдэг манай гэрэл өргөдөж байгаа. За эдгээр маань ягаад би нэг ганцхан өртөжтэй юм шиг гэхээр цагаа хэмнээл хурдан хугацаанд гэтэл ингээд нэг дороо хийгчл явж исэн болохоос тусдаа өртөж онгодууд маань үлээ хийдгээрээ хийгээд дулаачт нь өсөж томроолд за онгодууд нь өөрсдөө бичээл сайхан болсон. Одоо энэ нь одоо онгодуудын улаач нар нь одоо өөрсдийнхөө судар номдод өвдөхөө судруудыг гаргаж эхэлж байгаа. За тэгээд иймэрхүү юм болж байна гэхэлээ
За одоо уулзнаа, би өөрөө уулзнаа. Ийм асуулт байна. Тэн дээр чи заавал нэг юм асууж тэн чи үзэхгүй бол болохгүй гэдэг. Гэх мэтэр тэгэл заавал хянана, элдв янзын юм асууна. За үзэж хахад за энэний бол ингээд хүн айгүй амархан ойлгоно гэж бодсон ч гэсэн тэн дээр нөгөө миний битгэхгүй байсан энэ үгийг мэдтгүй шүү гэдэг дээр тэрний нөгөө тодруулахын тулд асуултаа асууна гэдэг. Ийм хэлбэрээр явдаг болохоор шудрал гаргаал байна. Одоо бол би чи судраа цаашаагаа ингээд одоо Монголын нус товчооны хэмиг байгаа. Ер нь бол Монголын нус товчоо гэдэг судрыг Монгол товчоон түүхийн тайлал гэдэг судар руу дэлгэрүүлж анх явж исэн. За энэ судрыг чинь болохоор одоо эцэн Чингис хаан бол нөгөө гол нь одоо бүх одоо түүх дээрэс нь өгүүлэх гэсэн зүйлүүд асар их юм тийм үр ашигтай судар гэж судар сурах бичиг гэж ингэж хэлдэг байна. За тэгээд сүүлд нь ингэж болохоор за одоо Чингис хаан чинь одоо утгагүй төгсөж байгаа. За тэр хавь руу ороод ингэж цааш нь үргэлжлүүлэндээ тэгээд тэр хавийн онгодтой ичээтэл өөр онгод нь за би яг энийг ингэж дэлгэрүүлээ гэдэг. Дахиад эхлэлүүгээ очих жишээтэй. За тэгэхээр одоогийн байдлаар гэхэлээ тэр дахиад эхлэлүүгээ очдог хүчир нь тэгэхээр нөгөө Чингис хааны чинь өөр айлууд нь ямар байсан юм бэ? Тэр яаж мэдсэн, яаж танилцсан. Тэгээд Чингис хаан алга болсон тэр 7 жилийн түүх гэж байдаг шүү дээ. Яасан ч мэддэг. Тэр үеийг хамгийн сайн мэдэх онгод болсон асууж. Тэгэхэд тэр нөхөр хаана байсан? Ээж нь хаана байсан? Юу сурсан? За тэрнийг баталгаадах гэдэг. Одоо тэр чиглэл рүүгээ дахиад бүр уршаагаа явцсан. Дахиад нөө судар хийж байгаа. Гэтэл гэрлийн өргөнч ганц судартай холбоотой агуулхий гэдэг үү? Бөөлөнүүдээ хийдэг, гадна дотны харилцаануудаа үүдэг, үргэлж ингэж дэлгэрч өсөж томорч байгаа учраас одоо хийж бүтээх зүйл гэдэг нь асар их удажээ. За ятгатал тэгээд тэгэхэд одоо энэ онгодыг хилжсэн энэ зүйлийг юу болголоо бүтээгдэхүүн болгочлоо. За энэ тэгээд болж ийн үгүй юу? Шалгуулъя гэл ингээл ярих жишээтэй. За нөгөөх нь яг өнгөн тийм байна, тэр нь тийм байна, шүүмжийн хэлнэ, үзэн, идэж үзэн. За хэрэглэж үзэн өөртөөрөө туршина гэх. Тэгээд дээрэс нь бусдад түгээхэд одоо хүнсний зүйл чинь заавал эрүүл ухааны шаардлагыг хангасан байх ёстой учраас тэрнийг заавал лабораториор нь ном журмаар нь хийх ёстой. Тэрнгээр нэг явж ич одоо өөртөө ч сэтгэл амар өөрөө өөртөө хуурахгүй. Бусдыг хуурахгүй гэдэг дээр зүтгэл явчих жишээтэй. За тэгээд энэ олон улаач нарын чинь мэрэгчлүүд нь өөр гоо сайханж байна, багш байна, эмч байна. За тэгээд байцаагч байна. Одоо компьютер чинь байна энэ гэл. Төрөл бүрийн мэрэгжлийн энэ улаач нар чинь өөрсдөө онгодтой хөглөгдөд олон зүйл өгдөг гэж. За дээрс нь гэдэгтэл одоо урлаач нар гэдэгтэл манайд ч одоо төрөл бүрийн баг 20 дуурлаач биш шүү дээ. Эднэр маань яаж ийн бүтээлүүдээ хийж өгсөн. Би энэ дээр зураг эндээ зурна. Би ийм арчураа гаргана. Би энэ номоо гаргана. Би тэгж нөгөө олон сайхан онгодууд чинь өөрсдөө бүтээлүүдийг ингэж хийгээд. За тэгээд ерөнхийдөө болж ийн үгүй. Энийг яагаад шалгана гэдэг төвчрхлээр ерөнхий одоо энэ онол байгаа шүү дээ. Гэсэн хүсэл гэсэн онол. Ерөнхийдөө энэ одоо Тэнгэрийн онолыг чинь тэс өөр нэрийг өөрчлөөл ингээд явчих юм бол ч одоо үнд ин ч юм уу худлаа ч юм уу гэж асуулт байна. Тэгэхээр тэр хүний хэлсэн үг нь тэр ерөнхий одоо онолтойгоо таацж байгаа мó таацахгүй байгаа мó буруучсан уу зөвчсөн үү тэр чиглэл гэдэг чинь ижил байж чинь нэг ижил чиглэлээр явж ижил тэр чинь цааш явна шүү дээ. Гэх мэтэр ингээд асар их өргөжж байгаа. Ажил нь ч өргөжж байна. Юу ч өргөжж байна. Тэгээд ерөнхийдөө манайх чинь одоо 9 хүслийнхэн дагуу бүх үйлчлээ төлөвлөж явдаг. За 12 жилийн ойгоор та бүхэн бас харсан бах. Бидний одоо ажлууд чинь яг одоо тэр 9 чиглэлийнхээ дагуу хуваагдал ажиллаа хийж идэг. За өөрөө тэр 9 хүсэл ард түмний 9 хүслийг одоо сонсохоос гадна заяа гэдгийг одоо 9 заяаг нь гашилж өгж 9 заяанд нь гарсан одоо ямар нэгэн одоо өөрчлөлтүүд доголдол за тэр заяаны одоо хазгай энэ болгоныг чинь засах үүрэгтэй. Тэгэхээр яг энэ заяатай холбоотой үйлүүдийг аргаар болон бэлгээр
хийдэг гэдэг ингээд бүхэл зүйлүүд мань яг дахиад 2 хуваагдах жишээ. Дахиад 9 хуваагдах жишээ. Ингээд яваад байдаг. Тэгтээ чихээ хувьд бол ер нь 9-өөр зангилаад явдаг. Энэ бол 12 жилийн одоо бидний тайлан дээр бол маш тодорхой байж байдаг. Энэгээр бусад нь маань суралцаад дахиад тэр чиглэлийнхээ дагуулыг хийгээд явах жишээтэй гэдэг. За тэгээд одоо бол ерөнхийдөө чигээ олж эхэлж байна. Одоо эхний 9 жил гэдэг чинь аливаа нэгэн зүйл чинь бүрэлдэж бүтэн болтлоо мэдээж цаг хугацаа тулж шүү дээ. Тэр цаг хугацаанд хоосон яриад байвал хооснд яриа. Тийм учраас тэрний чинь бүтээж бодит болохын тулд заавал нэгэн үйлийг хийж байгаа. Тэгээ бодит болгож хийж бүтээснээрээ одоо өөр хөстөхөө хийж бүтээсэн гэдгээд хамгаалж чадсан гэдгээ одоо гуйглаж алдаанаасаа суралцаад буруу бүхнийг засаад ингээд үргэлж нэг буруугаасаа нөгөө буруугаа засаж алдаагаа засаад ингээд яваад байгаа. Бид нар өмнө одоо өөрсдөд нь яг ингэх ёстой гэсэн сурах хүчиг байсангүй. За яг загвар байсангүй. Тэгэхээр тэр одоо онгодоос сурсан зүйл маань зөвөө буруу юу гэдгийг яг өөрсдөө туршиж үзчихэж өөрсдөө хэрэгжүүлж за бидний энэ дээр хэрэгжээд үр дүнгээ өгсөн нэг холбоос удны учраа ингээд ойлгоод бүхэл зүйлүүдийн одоо хоорондын холбоос бүх юмнууд нь сайхан болоод ирэхлээр яг нөгөө дэмчнэр чинь төрнө өөрөө өөрсдөө энэ дээр мэрэгсэн учраас бүгдэнд нь заах гэдгээр ингэж харна. Тэгвэл хагас сугас эмх зэгцгүү уялдаа холбоогүй иймэрхүү зүйлийг хүсчээ заах юм бол зүгээр л одоо бусдын л адилд энэ тэндээс ном энэ тентгийн гадаадын элдв янзын юмнаас орчуулсан тийм орчуулга хэлбэрийн гэдэг яг юм системтэй байхгүй болох гэдэг. Тэгэхээр тэр системтэй зүйлийг мэдлэгийг яаж олох юм? Энэ асар их одоо мэдлэгийг одоо ямар хэлбэрээр зэгцэлж аль хэлбэрээр ямар хүнд ойлгуулвал зүгээр вэ гэдгээр чиглэлтэй хийгээд тэндээ мэрэгшээд энийхээ дагуу үйл үлдэх хийгээд гэсэн. Ингээд суралцаад явж байгаа. За нэг товчтой тийм. Энэтэй холбоотой нэг асуулт асууж байна. Энэ судар дээр байгаа мэдээллийг яаж шинжлэх ухаантай холбох вэ? Шинжлэх ухааны төлөөлөгч судруудын тал дээр ямар үзэлтэй байдаг вэ? Тэгээд судалгаа шинжилгээг хийж байхдаа судраас жишэл авсан тохиолдол байдаг болов уу? Тэгэхээр наад чинь бол жоохон бас төвөгтэй асуудал. Бас бүр ихнээс нь яриад гэх юм бол ерөнхийдөө шинжлэх ухаан гэдэг чинь өөрөө аливаа нэгэн зүйлийг арга талаас нь судлаад явчихдаг шүү дээ. Тэгвэл одоо галт ертөнц одоо хийсвэр зүйл гэдэг маань өөрөө гүн ухаан болоод явчихдаг байхгүй. Тэгэхээр чин гүн ухааны зүйлийг чинь одоо байж байгаа зүйлийг яг ийм байна гэдгийг ингээд тэдэн грамм тэдэн нэмтэй ингэж тэгж ийн гэдгийг чинь гаргаж ирж байгаанууд нь шинжлэх ухаан болоод байна шүү дээ. Бидний хилээд хийгээд байж исэн зүйл өмнө байж байсан зам ёсны зүйл байгаад дэнийгээ тайлбарлаад хилээд онлоо гаргаад хөгжүүлсэн зүйлийг авсан гэхээр одоо нустгалууд орсон гэж ярьдаг шүү дээ. Одоо бөөгийн бэлэг талын үйлүүдийг монголчуудын дарахын тулд 5 удаагийн их устгал тэр олон ном тэр олон одоо дурсгалтай зүйлүүдийг бүгдийг байхгүй болгосон. Энийг мэддэг одоо дэмчнэр домчнор за мэддэг суралцсан бэлэгтэн болгоныг өгөх хийсэн ийм том хэмжээний алга улс төрийн зориудын одоо бодлогоор энэ бүхэн өгөө болцсон. За энийг яаж батална гэхээр одоо биднэрт яг Монгол айлаар явах юм бол тэр нэг шүтлгээ маш яг ингээл чамбай авч яваал чин үнэн сэтгэлээсээ тэр шүтлгийг авч явж байгаа айл бол цөөхөн байдаг. Гэтэл одоо хэл гараад Азийн орнуудаас ахуулаад ингээл гадаанаа хүртэл одоо тэр шүтэнүүдээ ингээд тавьчихсан. Тэрэндээ бол үргэлжийн шүтдэг. Тэндээ өргөлөө өргөдөг. Бүрэн чинь бүр тогтцсон үсч ажиллаа. Манайхаас одоо бусад дуур газруудад тэр шашныхаа шүтлэг тэр юмнуудыг бол маш сайн гэдэг. Нямбай гоё чимэглэр тавьсан хийгээд ингээд явж байгаа жишээтэй. Тэгэхээр энд өөрсдийнхөө юмыг бид нар алдсан. Тэгээ хүний газраас одоо ирэх жишээний болчиход байгаа юм. Тэгээд эн чинь бид нар одоо хийж бүтээгээд хийсэн юмыг дараагийн нөхдүүд чинь судлаа шүү дээ. Үний юм уу худлаа юм уу гэдэг.
аливаа нэгэн зүйл чинь тоотой, ширхэгтэй, хэмжээтэй. Тэгэхээр тэр хэмжээс юмнуудыг судалсаар яг шинжлэх ухаан чинь өөр судлах юм хайна үсттэй. Тэгэхээр чинь энэ галзуучуудын өдрийн тэмдэглэл. За дээрэс нь өшөө тэгэж судалгаа гэдэг чинь шашинд яасан байна, тэр нь тэгсэн байна гэдэг шиг судалгаагаа хийж л эхэлнэ. За манай ч одоо гэхээр Монголын улсад очиж чинь за судлаач дэлхийд даяараа судалж ийн гэл энэ чинь судлал байгаа шүү дээ. За тэгэл алтан товчин тэгсэн тэр нь тэгсэн гэл тэр цаг үедээ тэр нэг тоогооч хүн гэж болно шүү дээ. Тэгвэл бидний одоо хийсэн бидний энэ ирдэг чинь 500 жилийн дараах юм. Эртний монголчууд 800 жилийн дараах. Өвөг дээдсүүд гэд яригдэн шүү дээ. Манай өвөг дээдсүүд тэр үед одоо үний ярьж исэн байна уу, худлаа ярьж исэн байна уу, яаж хэрэгж исэн байна. Гэтэл бидний энэ одоо гаргаж суурийн тавьж байгаа зүйл чинь энэ чигтээ нурахгүй. Үр хүүхдүүд цаашаага дуу судлаачид энэ төр чинь аваад дэлгэрүүлээд илүү хүчтэй, илүү ойлгомжтой болно шүү. Ийм учраас энэ яагаад гэвэл хизээч сүнэхгүй. Мөхөх байсан бол эн чинь дарагдаад ирж байгаа. Мөхгүй учраас энэ гадныхан чи ирээд байна. Гадаадын маш олон олон улсынхан чи ирээд нэг чинь судлаад байна. Ямар учиртай юм бөөгөөс чинь суралцсан. Өв соёлоос чинь харъя гэдэг гэж. Сая 6 сарын 22-нд ирсэн тэр Европын төлөөлөлтөнд тэглээ шүү дээ. Бид нар яг хуу батлагч байгаа одоо нэрийг баг хуу энэ Францын хүнд гээд батлагч юм гэсэн ч гэсэн яг үүндээ одоо Европын тал талаас цугласан олон улсын төлөөлөгч нар байна. Гэтэл та нарыг өнөөдөр бид нар ингээ хараад те үнэхээр одоо уйлах нь уйллаа, бахархлаа. Одоо ийм байдгийн байна гэж хэлж байгаа юм. Тэр чи одоо Европынхан ч манайхын шүтэл сүд болоод байгаа. Одоо хамгийн одоо хөгжлийн оргил дээдүүд гэхэд тэдний одоо гол ярьж байгаа зүйл нь за та нар манай одоо улаач норжмоо гэхэд өдөө цаг хугацаанд хийж ногдоос сурсан одоо хийж бүтээсэн энэ нэгдлийн өргөөнд босч байгаа бүгднгийнх нь бүх улаач нарын өвгдээдүүдийнх нь хоёр говцс тэргүүн шөө дээрэс нь аргэрхэнд нь хүртэл хувцсыг орлож өгдөг. Тэгэхээр тэр хүний бүтээл бол үнэхээр асар ариун болсон байхгүй. Тэгээд одоо өнгө үзэмж бүтэгдэхгүй өөр. Тэгэхээр энэ улаачийн одоо хийсэн замдаа хийсэн үйл үнэхээр гайхалтай. Тэр их зүйлийг яаж богино хугацаанд хурдан гоёж тэрнийг бүтээж чадж ийн гэдэг чинь өөрөө тэр улаачийн чадамж нь авьяас бэлгэн байна. Тэгэхээр тэр хүний одоо улаачийнхаа одоо хийж бүтээсэн зүйлийг одоо манай урлагын судар ингэж гарсан. За энэчнээс одоо зураач нь зураад тэгээд зурсан зургаар нь дээл хийгээд энэ хүүхэн дээл хийсэн шүү. Энэ хүүхний дээлийг чинь эднэр нь өмсөж байгаа шүү гэдэг үзүүллээ. Тэгэхээр тэрнийг үзүүлэх гэдэг тэгэхээр чинь за мэрэгжлийн загвар өмсөгчдөг авцарна гэдэг тэгэхээр чинь яг тэр биеинд нь таарсан уу таарахгүй юу. За манив шиг бүдүү юмнуудад хийсэн юм чинь тэр загвар өмсөгч нар ирэх юм бол тэр томд нь өстө холхогдоод гачин болох гэдэг. Тэгээд одоо яг өөрөө өөрсдөө хийлгэж исэн дийлэнүүд өмсөж манайхан чи өөрсдөө загвар өмсөгч болоод явж байгаа байхгүй. Тэгээд тэд нар чинь тэгж ярьж байгаа одоо энэ өргөн улаас нар чинь бөө болсон чинь бөөлхөөс бусдыг хийгээд шүү дээ. Ерөөсө завгаалахгүй. Нөгөө 22-ныхоо бүлэг хийгээд гэсэн чинь жорлонгоо оож өгч чинь майхан аач барьж чинь тай заанч засч чинь хөвч мөөж тоглож чинь дуугаалч дуллаа бүжгээч хийлээ. Өшөө дээрэс нь яа чинь загвар өмслөө. Чи одоо юу вэ гэдэг ингэх жишээтэй. Тэгэхээр чинь бидний нэг улаа чинь тэр их олон ажлыг ингэж бид нар чинь хийгээд ингэ явж хахад тэр гаднаас ирсэн тэр олон нөхдөд чинь бүгдийг ажиглаад ямар гой хувцастай яаж эднэрийг ингэж одоо хийж те амьлуулж чадчихна. Ямар сайхан авьяастай. Яасан сайхан царайлаг залуучууд хүүхнүүд үгээл. Мартын дээдэр магтлаа шүү. Тэгээд та нарын энэ чинь те энэ Монголд чинь өв соёл байгаад байна. Дээл чинь, гутал чинь, малгай чинь ингээд хүзүүний бондоо зүүсэн шанга тэгээд энэ дэмиг энэ гоёл тэд барьсан хийцэн цүнх мөнх энэ төр ч одоо юу вэ? Станер үнэхээр гайхамшигтай гоё урлаа ямар гоё юм бэ? Таалагдчихлаа. Ийм гоё юм ингээд та нар манай өв соёл гэдэг ингээд үзүүлгээд таархаад байна гэж байгаа юм.
хатаахаад байна бид нар. Гэтэл бид нар чинь бол ингээд яг энэгээрээ ялгарна гэхээр энэ шиг том хэмжээний юм гарахад одоо ховор бүрэн одоо их хөвчмөр босдогдсон. Энийг хайж явж байгаа. Бас бид нар бас өвгдээдүүдээсээ одоо энэ мэдээллийг аваад тэгээд яг та нар шиг ингэж урахыг хүсээд тийм учраас Монголд ирж хингэргнүүд чинь хэц балууч чинь өвгдээдүүдээс одоо bijүүлж өвгдээдүүдийг хүчтэй болгож байгаа. Яг та нартай адилхан өөрсдийнхөө имийг гаргана гэж зүтгээд явж байгаа байхгүй. Та нарын өвгдээдүүд одоо та нарт буугаад энийг чи хэлсэн байж. Тэгээд та нар хийчих. Тэгвэл манайхан бас одоо буугаад бас хэлэх байлгүй дээ. Одоо тэднийг буулгаж одоо хилүүлэхийн тулд ийм өвөө олноороо ирж өстой чухам энд чинь суралцаж яваа шүү дээ гэх мэтэр энэ нэгжээс бахархал шүү дээ. Тэр одоо хүн болгоны гэж хичнээн сайхан өв соёлыг ингэж авч явж байна гэдэг. Тэгэхээр эн чинь өөрөө судалгаа шинжилгээний чиглэлд явж байгаа. Энэ гадныхан чинь хөлийн зөвшөөрөд ингэж байгаа юм чи тээ. Тэгэл нэг галзуун тэгж шүү дээ. Би энэ хий үзэгдлээс нэг ч сурсан гэдэг лөө өмнөө худлаа юу гэ. Тэгээд тэр галзуу эрдэнтэн чи яг судлахын тулд ёстой бүх одоо юмнуудаа хийж үзнэ. За энийг бол бас дэлхийд аль хэдийн судлаад эхэлсэн байна. Хятадд одоо очиж явахад Хятадд өөрсдийнхөө ингээ хийсэн хүнээс гарч байгаа энерги хин одоо сүнсний одоо чадлыг судалдаг. Тэрний мэдээллийг авахын тулд зэсээр гуйлаар бүр юм том шишиг сони ингээд дарзитл ингээд хийчихэд тэр дотроо оруулаад ингээд шалгаад үзээд шүү дээ. Тэгээ надыг энэ чинь нэг юм сандал дээр ингэж суулгачаад гар марнаас хэмжилт хийгээд шүү дээ. Гэх мэт. За тэгээд Японд гэдэгт чинь бүр эрдэм шинжилгээний юмнууд нь байдаг. За яг юг судлах вэ? Энэ чинээс гарч байгаа одоо гэрц нь хэд байна? Одоо яг юугаа үзүүлмээр байна гэдэг. Ингээд шинжилгээ судалгаатай явж байна. За бас одоо энэ навчнууд ингээд цэцэг навч одоо эдв янзын одоо ургамал юу ч байсан тэнд нь ингээд хавчаад тэгээ эднэр хараа ингэж дуугардаг эднэр ярьдаг ингээд тэгээд тавингууд тэдний нөгөө дуунууд нь өөр хөгжим явдаг байхгүй. Тэгэл тэр навчнуудынхаа за энэ навчны авиан энэ байна. Дараагийн энэ навчных нь энэ. Тэгвэл иш нь ингэж дуугарч ирнэ. Энэ шинжилгээ судалгаа хийгээд ингэж явж байгаа. Тэгэхээр бидний юм бол судлагдана мөхөөгүй учраас тэр гайхамшиг гэдгийг одоо бүгд ярьж байгаа учраас дэлгэрнэ шинжлэх ухааны юуныг чинь тэр шинжлэх ухааны чинь сүнсний араас хөөцөлдөд л байгаа шүү дээ. Хөөцөлдсөөр байгаа л одоо элдв янзын шашин гэл нэг хэлбэрийн юмнууд гаргачаад тэгээд бүгдөө ингэж суу тэгэд залбар энийг үгсгээд ингээд бүгдийг ингээд шинжлэх ухаанчлаар болгоол яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол энэ удахгүй бүх юм тодорхой болно гэдэг. За нэг иймэрхүү. Гэтэл энэ одоо олон онгодууд чи яагаад ингэж дэлхийд даяар буугаад байгаа юм гэхээр маш сайхан ирээдүй, маш сайхан юм болох гээд ингээд нэртөө бууж байгаа юм биш. Асар их одоо гуниг зовлон, үе гашуу. Амьд үлдэхүү үгүй юу гэдэг дайн байлдаан ийм зүйл ирж байгаа. Юу идэх юм? Одоо ус тасарлаа. Дэлгүүр ажиллагаа л доо. Нөгөө нэг банкны ажиллагаа л доо тогон тасарлаа. Бид нар гараад юу идэх юм? Юу авч идэх вэ? Юу доолоох вэ? Шахтлаа тэн дээр юу наах вэ? Тэр юм чаач байгаа очихлоор байхгүй. Яг энэ одоо бодит байдал чинь ийм болж байгаа учраас л энэ онгодууд гэж юм чи ихээр буудаг байхгүй. Нэг чинь зүгээр нэг хараа хүн сонирхол ухтаадаа юм уу гэл юм мод болоод ингэж байгаа юм юусоо байхгүй. Тэг бид намайг одоо босч явах цаг үед чинь хэлжсэн онгодууд хэцүү цаг үед бэлтэж болж байна. Нөгөө тосож бэлтэж өөрдөжлж тосож бэлтэж буудаг шин. Тэгээд тосож бэлдэж давж гарах гэдгээр гэж явдаг шүү дээ. Өөрчилж мэдээд. Тэгэхээр энэ зүйлийг чи яасан гэхээр тэр олон одоо онгодууд ганц онгодууд одоо Монголд байдаг юм биш. Дэлхийн нийтээр тэр хүмүүсийн одоо сэрхүүл сэрэг. За энэ ягаад зөнгүүл сэрэд байна гэхэлээ тийм үү? Хүн чинь ингээд зөнтөө хүн чинь байж байгаа л энэ ирж байгаа энэ мэдээд энэ зөнгөөрөө өөрөө гараад явхад байшин дэлбэрсэн байх жишээ тийм. Тэгээ зөнгөө бүгдээрээ хаалгаад ингээд маанаг болцонгууд нь орон дотор унтж байгаа л сайхан бүгдээр дэлбэрээд тах жишээний гээд наадсах юм болж байгаа. Тэгэхээр онгодууд ямар учраас буугаад байна гэхээр энэ дэлхий гэдэг гаригаа өөрсдөө байхгүй болгож байна.
өөрсдөө одоо өвчлүүлж байна. Эргэж одоо зам ёсны эргэлт гэдэг юм байхгүй болох гээд байна. Сүнс нь эн чинь бидний хийсэн одоо буруу зүйлээс болоод далд ертөнд сүнсний одоо ертөнцид хүртэл үүмээ самун за эмх цэцгүй байдал за энтэй холбоотойгоор юм асар их тийм нэг зам ёсны жамын одоо гажуудлууд үүсгэх гэдэг байгаа учраас л энэ олон онгодод буугаад байгаа юм. Тэрнээс чи бодолтой бүсэн хүмүүс тийм бицтэй тэнгэр дээрээ байна уу хаана байна уу хөвтчил байдаг лээсэн байж л байх шүү дээ. Гэтэл энд чинь ингээ буuna гэдэг чинь эдгэрт зовж идэг. Бид нар тэр болго өгөнд нь ордгоо. Бид нар тэр болгон хүснээ биелүүлж ядгүй. Бидний энэ одоо биен дээр бууц сууж энд үйл хийн гэдэг бол онгодод бас зовлон битг. Онгод зүгээс нь ингээ та нар бас бодоод үзэлтэй. За нэг энэ дээр ирээд нэг юм хэлээд хэлэх гэхэлэр яг нөгөө ангид нь үгийг ойлгохгүй. Шалт тэнэг далийн юм солиороод ингээ явчихна. Зүрн би тэгнэ гэд ингээл зүрн тийшээ авахлаар нь явахгүй солиорно гэд ингээд төвхтэй шүү дээ. Эдгээр тус төвхтэй. Тэр одоо ятгатаа сонирхлын татаад ингээд химээ ижил болгоод ижил энэ одоо тархин яг ингээд догтлоод зүрхэн догтлоод тархин нэг чигт ажиллаад хоёулаа онгод бит хоёрын нөгөө хоорондын одоо хим долгионууд нь тавцаад тэр мэдээллүүдээ гарах байтал яг ёо нойр хүрээд байна гэл эсвэл уцаа үзэл аль болохоор тэднээс цугтаагаад гэл ингээл ирэх юм бол яг тэр бас зовчлоо байхгүй. Өөрсдөөсөө ерөөсөө тэгж бодохгүй. Тэгэхээр ийм асуудал маш хэцүү зүйлүүд ирж байгаа учраас онгодод бууж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй. За энэ дээр түрүүн бас юунд хэлжсэн. Маш олон ухтай хүмүүс болоод байна. Ухтай гэдгээсээ илүүтэй тийм сэрхүү мэдрэмж чинь сэрээд байгаа байхгүй. Сүс чинь сэрээд байгаа зүйл. Ич яг бол чи хүн болгонд л сүс байгаа шүү дээ. Хүн болгондны сүс мэдрэхүйтэй, мэдрэмжтэй. За тэгээд энэ болгон чинь болохоо байж байгаа энэ асар хүчтэй дөрвөн энэ наран дээр болж байгаа дэлбэрэлтүүд энэ сар гариг ихс галактикийн өөрчлөлт том хүчтэй туяа эдгээр ч одоо эдгээр шин зүгээр хэлэхгүй шүү дээ. Энэ чинь өвтөж байгаа учраас олон хүн чинь эндээс сэрж байна. Ирж байгаа нэгэн зүйлүүдийг чинь сонсоод зөнгөөрөө цугтаагаад гарч идэг зөнгөөрөө энийг мэдэрчдэг гэд эргээд одоо барга юугаар төсөөлөх юм бол заастаа хүн нэгдлийн үеэс ч өмнө одоо хүн төрлөختөн үүсэж хахад яг зөнгөөрөө тэр нэг ингээд мэдэрдэгтэй байсан адил хэмжээний юм байна гэж шүү дээ. Энэ байшин сав бүхнүүд үгүй болгож байгаа одоо дайны харалт. Тэмтэй биднээс илүү амьдралтай, биднээс илүү байшин савнд суудаг, илүү гоё нөгөө хүсээд байдаг машин чи уудаг. Их барн өндөр барилгатай зам нь өргөн түвжээ байхгүй. За тэгэл ингээл гот гэдэг чинь ямар жаргалтай вэ гэдэг бүгд л тэнд байсан шүү дээ. Бүгд л одоо ажилтаа үр хүүхдүүдтэй амьдрал хийжсэн. Гэтэл энэ данс болоод яаж дөрвж байгаа, өөлж байгаа, хагцж байгаа. Хинч тоохоо болоод хоол нь олдохгүй байж байгаа тэр хүүхдүүдийг л харалта. Хинч тоохгүй. Өөрөө би өөрөө хүүхдийг яг гэж яхад тэр хүний хүүхдийг тижигтэй болдог гэдэг шиг болж байна. Тэгэхээр ийм зүйл одоо ирж байгаа дэлхийд даяар ирж байгаа учраас л энэ онгодод буугаад байгаа байхгүй. Тэгэхээр энэндээ ингээд анхааралтай байж энийг одоо давж гарахын тулд яг энэ өв соёл гэдэг юм чи яаж вэ? Ядтаа нөгөө хавгшуу малаа тийм үү? Малж чаддаг. За өвсөн ийм юм гэдгээ юмаа идчихдэг. За халгаагаа нэг шууд очиод гараараа барих уу барихгүй юу гэдэг ингээд наад захын одоо мэдлэг юм гэдэг юм уу да мэдүүлэхийн тулд ийм онгодод буугаад байгаамаа. Бидний сүнс сэрээд байгаамаа. За тэгэхээр энийг чинь шинжил судлахаас өөр аргагүй болноо. Яагаад энэ бодгонуудад гэхээр нөгөө шинжлэх ухаан гэдэг чинь тэгэл одоо хэдэн оны хэдэн сарын хэдэн 100 тэр гэл ингээд судалдаг болно шин. Тэгэхээр энэ тул ихтэй байна. Бүх юм ихтэй судалтай байдаг. Бүх юм ихтэй ойлгомжгүй байдаг. Тэгэхээр тэр чинь нэг хүн биш нэгжгээд олон тохиолдол учраас заавал энэ чинь судалгаанд орж явнаа. За иймэрхүү зүйлүүд. Подкастны талаар ойлгосон. Судар номны талаар ерөнхийдөө яриад тах. За судрахад цаашаа яриад дуусгах гэх
Жүжил за судрууд дээрх ойлголтыг хийж татаад шинжлэх ухааны материал судалгаанд ашиглах гэхэд жүжил ихсээд болохгүй байдаг. Хэрхэн эдгээр зүйлийг шинжлэх ухаанд буулгах вэ? Энэ ижил саяхтай ерөнхийдөө ижил агуулгатай юм биш үү? За энийг хаслаа. Гаргасан судруудаас хүмүүс хамгийн түрүүнд уншиж мэдээсэй гэх ямар судар байдаг вэ гэд манайхнаас гаргасан гэхээр ер нь бол миний хувьд бол Монгол товчон түүхийн тайлал. Энэ бол одоо хамгийн гол судар. Бусад судрууд нь бол яг нь энд байдаг тэр занглаануудыг дэлгэрүүлсэн судрууд таахгүй. За өрөг, тунхаг, тамга. За тэгэхээр бусад нь энэтэй холбоотой нэг л жижиг зүйлүүдийг дэлгэрүүлээд ойлгох гал явж байгаа. Хамаг гол зүйл маань Монгол товчон түүхийн тайлал. Энэ Монгол товчон түүхийн тайлалд байж байгаа зүйл маань өөрөө одоо улс төрийг одоо хэрхэн авч явах вэ? Яаж удирдах зохион байгуулах вэ? За энд байж идэг тийм үү? Ургалт гэж юу юм? Шаргалт гэж юу гэдгийг. За тэгээд нөгөө амт гэж юу гэдгийг хэрхэн одоо энэс нийгмийн байдлууд. За тэгээд суу ухаанууд. За бэлтгэх чадамжууд гэдэг зүйлүүдийг багцлсан гол нууц нь Монгол товчон түүхийн тайлалд байж идэг. За энэ дэр чинь 73 суу ухаан гэдэг ингээд нэртэйгээ хүртэл ичдэг шүү дээ. 73 суу ухааныгаа одоо арга талаараа мэдчих авах хэрэгтэй. За тэгвэл дараагийнх нь гэхээр 27 шид. Энэ 27 шид чинь яг хуу бэлэг талын одоо та нарын одоо яаж мэдрэлээ сайжруулах вэ? Яаж мэдрэмжээ өндөр болох вэ? Яах вэ? Би яах гэж төрсөн юм бэ? Би хэн бэ гэдэг асуудлуудыг чинь одоо гол зангилаа тэнд бичсэн шүү дээ. Тэгээ энэ жилээс яг хуу ажиглаад тэгэхээр залуучууд хвчлэн би яг төрсөн гэж асууж байна. За өмнө бол монгол хүмүүсүүд ингэж асуудаг байсан. Гадаадынхаа гэж асуудсан. Би яг төрсөн юм бэ. Энд бүр амар уур хүрд. Юу гэсэн үг юм чи төрчөөд яг төрдөг хүн болол төрсөн байгаа биз гэдэг. Чи ямар хайшин янз сонир асуулт асуудаг вэ гэж ингэж боддог гэсэн. Тэгэхээр сүүлийн юмнууд дээр болохоор яг хуу монгол хүн хэрвээ залуучууд ингэж асуугаад ингэж чи хүн болох гэж болж төрсөн. Чи сүнснийхээ тийм хөгжлөөр явж байгаа. Хүн гэдэг одоо болж үзлээ. Энд хүний сүнс гэдэг чи хөгжиж явж идэг. Тэгэхээр чи сүнсээ хөгжүүлэхийн тулд чиний энэ оюун ухаан хэдий чинээ одоо хөгжин чадамжууд чинь чиний сүнс хүртэл шингэд дараагийн төрөлд явах уу дээшлээд ингэ явж идэг. Тэгэхээр ерөнхийдөө бас одоо Монгол оюутнуудын энэ цаг үед ингэ одноороо бууж байгаа. Тэгэхээр дэлхийн хүн төрөлхтний хүмүүсийн сүнсний хөгжил гэдэг дээшлүүлэх. Дээшээ шатанд орох. Энийг одоо боловсруулах, соёлжуулах гэдэг нь гарч ирж байгаа. Яг өмнө чанартай одоо онгодууд хэлдэг шүү дээ. Яг одоо энэ Европынхын сүүлийн та нарын шүтэд байгаа эдгээр чинь бүдүүлэх хүмүүс гэдэг байна. Тэгэхээр би болохоор юу гэж бүдүүлдэг гэдэг эдгээр чинь соёлтой бид нар бүдүүлдэг юм биш үү гэдэг. За яг чи одоо харагдах үнцэг байдлаараа тийм байж болно. Хийж бүтээснээр тийм байж болно гэхэд сүнсний хөгжил гэдгээр бид илүү учраас удам удамдаа буух чадамжаа зэмссэн байна. Болохоо байсан юмнууд чинь гаргаад өгч чадчихэв. Тоон бол одоо ганц хоёрхноор хязгаарлагдах байхгүй. Удам удамдаа хэдээрч бид нар буух одоо боломжтой. За тэгвэл энэ нөгөө газрын нөхдүүд нь болохоор хэдэн зуун мянган хүн, хэдэн зуун сая хүнд ийм чадамжтай байна. Тэр нь юмаа загаад ерөнхийдөө ингээд уриалд тааж явж шээ. Ийм зүйлүүд болж байна. Гэж хэлчихсэн. За тэгээд тийм учраас Монгол товчон түүхийн тайллыг уншина. За бөө гэж юу юм бэ? Одоо бэлэгдлийг гэдэг яг асууйг бол 27 бил уншиж байгаа. Бас зүгээр 27 ч ерөөс анхны гэдэг шиг шатна. Гол одоо бидний мөрөлж дэлгэрүүлж ямар ч судар гаргасан байла Монгол товчон түүхийн тайлалтай уялдаа холбоотой л гараад тал талаас. За энэ гараад ирээд энийгээ судалдаг болоод нөгөө шинжлэх ухааныхын чи яг энэ лөө ороод судалдаг болоод ирэхлээр одоо Монголын маш олон нууцуд гарнаа. Тэгэхээр энэ Монгол товчон түүхийн тайлал гэж үнэхээр агуу гайхамшигтай судар үзээсэй гэдэг ингээд бодож биш шүү. За дараагийнх нь яасан гинэ. За энийг асуух асуулт шүү дээ. Би юу хэлэхгүй байна. Ер нь одоо гинэ.
Яг нөгөө түрүү чи ер нь одоогийн дөнгөж 20 нас хүрч яваад залуус бидний дунд түгээмэл тулгамдаад бай нэгэн асуулт бол би хинбэ гэх асуулт байна. Тэгвэл таны хувьд үүнд зөвдгөө юу байна гэж. Би хинбэ гэдэг чи. Чи ч хүн шүү дээ. Тэгээд нэрээ хэлээч чи хинбэ гэдэг. За энд чи яг уу. За энийг ингээд хөгжүүлээгээд гэх юм бол та нар хамгийн түрүүнд 73 суу ухааны нэгт байдаг нэр алдар суу ухаан гэдэг унших хэрэгтэй байдаг. Тэн дээр чи хинбэ гэдэг чинь байдаг байхгүй. Чи хий. Чи хэний хий. Чи хэн болчоод яаж амьдрах хэвтэй. Чиний нэр чинь ямар хэрэгтэй. Чи тэр нэрийг яаж манж явах хэвтэй. Чи яг гэж энэ хүн болсон бол тэр нэг нэрээр нэрлэгдээд байгаа юм хийхгүй тийм үү? Эсвэл одоо юу гэхгүй заавал ингээд нэртэй. За тэр нэр чи өөрөө урагшлаад эцгийн нэртэй. Эцгийн нэр нь урагшлаад яах нь вэ? Утга өмгийн нэртэй. Утга өмгийн нэр нь урагшлаад улсын нэртэй байж. Тэгэхээр энэ улсын нэр нь ямар учиртай? За аймаг төр сум захиргааны нэр чи ямар учиртай? Энээсээ доош одоо чиний одоо удам гаргалын чинь усааны чинь нэр ямар учиртай? За тэгээд аав чинь нэр ямар учиртай? Тэр чи ямар нэртэй? Чиний нэр чи нэрэндээ эзэн байх юм уу байхгүй юм гэдэг. Эн чин өөрөө би хинбэ гэдэг чинь асуултыг хэлж өгнө. Тэгэхээр нөгөө нэр алдар суу ухаан гэдэг чинь энүүний хамгийн түрүүнд. За нэрээ хичээгүүл эзэн хичээгүүл заяа хичээн гэдэг ингээд энтэй холбоотой маш олон зүйлүүд байна. За тэгээд нөгөө нэрнээс чинь ахуулаад маш олон зүйлүүд дэлгэрдэг. Энэ нэрийг яаж манж явах хэвтэй. Нэр гэдэг чинь тийм үү чи энэ нэрийг одоо биендээ тийсэн бол бусдаас юугаар ялгарах вэ гэд ингээд энэ чинь маш олон бүр нөгөө суу ухаан гэдэгтэр тийм үү одоо сургаггүй байсан үе төмөн асуудлууд чинь ингээд аваад ирж байгаа юм. Тэгэхээр чи зөвхөн одоо би хинбэ гэдгээр нэр алдар суу ухаанаар холбоод бодохлоор чи яаж төрсөн эцэг эхийнхээ үргэлжлэл. За тэгээд эцэг эхийг чи үргэлжлэл юм байж тийм үү? Эцэг эхийнхээ нэрийг яаж манж авч явах хэвтэй. Тэр эцгийн нэрийг одоо бутаах юм уу? Зүг авч явах юм уу? Гэт тэгэхээр үргэж гараад байна. За тэгтэл чи одоо энэ үүрэг гарч ирж итэл. За би энэ эцгийн нэрийг гүшүүгээд үүрэг хүлээгээд ингээ явж итэл. Чи өөрөө дахиад би хинбэ гаргачихж байгаа байхгүй. Жижигхэн би хинбэ нэ. Бас би хинбэ, хиний хүүхэд вэ, яг ч төрөөгөр нэг жижигхэн юмнууд гараад байна. Гэтэл чи өөрөө энэ дээрээ яг уу хариуцлага хүлээх юм гарч ирж байгаа байхгүй. Тэр жижигхэн улаан нялцраа тийм үү? Жижигхэн юм чинь хооллож өмдөлж хүлэхгүй байх, насанд хүргэх, боловсролыг нь олгох, цаашаага нийгэмдээ эзэмсэн байр сууриа болохын тулд чи хариуцлага гэдэг юм орж ирж байгаа. Тэгэхээр одоо энд чиний хийх ажил чинь гараад ирж байгаа. Хамгийн наад. Чи тэгээд хитэн настай байж ч нөгөө хүүхэд гаргаад тэгээд нөгөө хүүхэд гэдэг маань өөрөө хариуцлага шаардаж эцэг эхээс хариуцлага шаарддаг учраас хитэн нас хүртэл тэр хүүхдийг дааж авч явах хэрэгтэй гэдэг асуудлууд чинь гарч ирнэ. Тэгэхээр би хинбэ гэдэг юм нэр алдар суухан энтэй холбоотой. Ийм л зүйл. За бэлэг талаар нь яг үдэ ингээд хамгийн хялбараар бэлэг талаар нь ярих юм бол тийм. За чи ятгата хүн болж төрсөн юм чинь чи эр юм байх юм бол одоо эр хүн шиг байна. Им хүн байсан бол им хүн шиг байна. Тэр шинжээ одоо авч явна. Тэгэхээр чи эр вэж юу болж болохгүй гэж гарч ирсэн шүү дээ. Им шиг байж болохгүй, им бэж эр шиг болж болохгүй нөгөө гомо лесби гэж асуудлууд гарч ирсэн шүү дээ. Чи үгүй яддаг хүсний асуудал байна. За тэгээд за энэ хүсний асуудал чинь гараад ингээд гэрлээр цаашаага явах юм. Хүүхэд гэдэг зүйл өдөрч би одоо гэж асуудал ялаа. За тэгээд хэдэн нас хүрэхтэй гэдгээр нөгөө Монголын 60 гэдэг чинь яг чи одоо нэг хүнийг төрөхөд ядтаа чи 60 наслах хэвээр гэсэн хим одоо энерги эрчимнүүд гэж гарч иж байгаа. Тийм учраас дор хаяж 60 наслах юм бол яг ихнийхээ 60 хүртэл тэнэг байж байгаа 61-тэй хүснэ гэдэг шиг юм болж байгаа байхгүй. Нэг ганц ойлгоол одоо л алаад гэсэн чи 61 гэдэг хүч чигарч. Тэр шиг. Гэтэл тэр 60 нас гэдгийнхээ учрыг ойлгоод энэ 60 хүртэл тийм үү яаж амьдрах юм, юу сурж явах юм гэдэг асуудал чинь. За өрөө үлдээсэн. Юугаа хийсэн. Насаа насалчлаа.
Чи нийгэмд ингээд чинь үүрэгтэй төрсөн учраас энэ үүргээ хариуцлага хийжтэй. За дараа нь яг уу энэ нийгэм дотор чи ганцаараа амьдраагүй. Чи гав ганцаараа байвал зөвхөн би гээд тийчгээд би яваад иж болно. А гэтэл чамд яаж вэ? Нөхөр юм уу? Эхнэр заяах. А ингээд өшөө бусдаа харьцах гэдэг. Тэр заавалчгүй тэр харилцаа гэдэг чинь гарч ирнэ. Эднэртэйгээ харилцах, эднэртэйгээ ярих гэдэг асуудал ч гарч ирж байна. Тэгэхээр тэр харилцаагаа чи ямар төвшөнд авч явах юм гэдгээс чинь чиний амьдралын амжилт бүтээлүүд гарч байгаа байхгүй. Чи ингээд яргунаал тийм бүх юмыг ингээд үгүй хийх юм уу? Чи хүмүүсийн аргыг олоод нэг аятайхан шиг аваад явах юм уу? Ямар харилцаатай байсан? Тэргээр чинь чиний одоо амжилтын, амьдралын амжилтын үндсэн нийгэмд эзлэх байр суурь тэр болгон чинь гард ирэх жишээ. Тэгэхээр би хинбэ гэдэг чинь ийм маш энгийн зүйл байгаа. Тэрнийг амар сүртэй болгоод ингээд авахгүй. Чи үүрэг хүлээсэн, хариуцлага хүлээсэн гэдг нь бодоод гэж үзсэн. За тэгтэл энэ дээр гоцгээд хүмүүсэд за дуучин үнэхээр гоё дуулдаг дуучин байлаа гэхээр тэр чин авиас чадвартайгаа хамт тэрний хариуцлага үүрэг нь бас ирчихэж байгаа байхгүй. Яг тэгвэл тэр авиас чадвар нь одоо наран сүлжээнд нь ингээд хөрөнгөлөгдөж цаанаас гот үрчин хүн болгонд тэрнийг шүтдэг маш асар том хэмжээний тэр энерги зарцуулж чаддаг олон хүмүүсийг урайлж авч чадах төрөлхийн тийм хүн. Тэгэхээр тэр төрөлхийн хүн чинь яг хаа тэр одоо өөрийн заяас нь оногдсон хувь тавилан гэдгийг эдэлж явахгүй өө сахаа арх ууй тамиг татъя энэ чи мас ураад алга болъё гэдгээр ингээд байхгүй болчихвол яг хаа тэр нь авиас бидэг тэрүүнийг хинт юунд түгэх гэжсэн зүйл гэдгүү дээр зөвхөн хувийн эрх ашиг орон зайдал ашиглаад дуусах бас жишээ. Ийм зүйлүүд. Тэгэхээр чинь өөрийнхөө эзэмсэн одоо чадамж гэдгээс. За төгтөл өөрийгөө хийш. Би ямар чадамжтай юм бэ? Гэхдээ чи зураг зурж чадж гэнэ үү? За чадахгүй дуудуулж чадж гэнэ үү? Чадахгүй байна уу? Гэхдээ чи тэг ярьж чадж гэнэ үү? Чадахгүй байна уу? За чи тэгээд өөр юу хийдэг гэдэг чинь хүнд нэг хийж нэг гэдэг. Чи хог шүрцэн ч тийм сайхан шүрдэж чадж гэнэ үү? Халтурдуулаад хайж гэнэ үү? Энд чи өөрийнхөө чадамж гэдэг юм байна билж байгаа. Би юунд дуртай сонирхолтой. Би одоо юунд чадчихээн гэдэг. Тэг энийг өөрөө л нийцэх юм чинь тийм үү? Өөрөө л би тэнд дуртай. Би хөл хүмүүстээ дуртай гэж ингээл тийм. Оо би өстө юунд дургу, тоон дургудаг. Ганц юм одоо хүний мэдрэмж юм наацах юм байж байгаа. Намайг үздэг. Би юунд чадвартай байна гэд ингээд байвал одоо тэгэл зай тэгтэг мөнгө өгч. За чи тэгээд байна гэдэг хүн олширна үздэг. Би хинбэ гэдэг чи эргэтэй юм байна, эмгтэй юм байна штэ чи. Уух чи бүгд гарах нь эсвэл чи бүгд хийх нь гэл ингээл онцлол яриад байдаг. Олон хүмүүсийг тижиг суугаа өөрийнхөө одоо тулгаанаас олоод гаргаад яваад байгаа жишээтэй. Тэгэхээр энэ дээр ерөөсөө тийм Монгол хүн гэдэг чинь яг үүрэг хариуцлага юмаа мэдчихэд эсэм хүсэл гэдэг зүйлээ мэдсэн л байвал бүх зүйлийг одоо тийм учраас одоо энэ гэрлийн өргөч ерөөсөө эсэм хүсэл гэдэг зүйлийг бүх нийтэд таниулахын төлөө өдөрт ажиллаа гэсэн. Эсэм хүслийг чинь мэдчихэ тийм үү? Өөрөө бие бэлдрийг хамгийн эхлээд мэднэ шүү дээ. За нүдээ одоо юу гэл согрдол юу хийх юм уу? Эсвэл нүдээ одоо амраач сайхан эрүүл сарвал авч явах юм уу? Энэ болго өөрчлөл гарт байж байгаа шүү дээ. Эрүүл мэнд гэдэг энэ чинь бүх хүний хамгийн анхны. Энэ дээр чи өөрөө ингээд ядахтаа замбаар ингээд бичиж шүү дээ. За би чи өндөр жин тит. Миний өндөр чи одоо нэг тийм үү 100 одоо 67 багцсан. За нэг тэр чин тооцоо байдаг. За ерөнхийдөө нэг 67-тай байх байсан чи юу вэ? Би ч одоо тийм үү 85 гарчих чигвэл тийм өөрийгөө бас овоо юутаа гэл ингээд хамгийн наацх ингээд жишээ. За хүүхдээ ямар хөө байх вэ? Энэ жин ихснээс бод ямар өвчин үүсэх вэ? Нэг тэгэхээр хүнээс асуугаад ахаар юм байна уу энэ? Энгийн зүйл байгаа ч ингэсэн шүү гэл. Тийм учраас энэ эсэм хүсэл гэдэг зүйлийг нийт олонд ойлгуулах гээд нийт олон энэ дээр ажилд сурах гээд энийг тайлбарлаж хэлээд байгаа. Гол юмнес чинь юу багахгүй бүр баг. Яаж ч тэрнийг хуваасан, яаж ч нэмээд үржүүлсэн байх ёстой л хурж ирдэг учраас.
За тэгэд нэг чи дараагийнх нь угаас нь тэгээд чи одоо юугаа ямар юмд сонирхолтой, юугаа өмсөх үү, ямар юм ихлээр ихтэх үү, яагаад шунал нь хитэгдээд ингээ нэг байшинд амьдарчаа дахиад байшин мөрөөдөөд 10 байшинтай ч ингээд ерөөсөө байж чадахгүй дахиж байшин авмаар санагдаад байдаг юм тэр гэдэг. Тэгэхээр энд чинь нөгөө эдийнхээ хүсэл, эдийнхээ юмнуудыг ингээд өөрхөж чинь 10 байшинтай байж л 11-ийг аммаар санагдал байвал яг хөө. Хүш чинь надаас өөр бас нэг юм байх юм биш үстэй. Тэр ер нь тэр байшиг сонирхоод байна уу? Би ер нь байшиг сонирхоод байна уу гэдэг юм бас бодох хэрэгтэй байна. Хин тэрнийг сонирхоод байна. Ингээд эн чинь өөрөөгөө ингээд нөгөө яг чиглээд үзээд цаашаага явах. Би одоо энийг ингээд сураад явчих юм бол энэ ашигтай юм байна. Тэр ашигтай ингээд зүгээр энэ бодос сэтгэж толгоогоо ажилуулад явчих. Ийм л зүйлүүд байдаг. 9 хүслийг чинь. А тэгэд энэ 9 хүсэл маань өөрөө одоо бүгд одоо нэрийг мэддэг болсон. За тэгээд энэ хүсэн хүслийнхээ дагуу өөрсдийнхөө ажил бүх юмудаа хуваарлаж байна. Ажлууд байна. За 9 үрлэг чинь энэ 9 хүслүүдийг чинь хангаж явдаг сайдууд шүү дээ. Тэгэхээр чинь нэг олон юмд одоо 30 хэдэн янз бүрийн юм задлж ажчаал 30 хэдэн толгой хоорондоо уулзраа олох гэж хэрэлдээл хоорондоо холбоосоо тогтоохгүй зовхын хооронд яг 9 гол толгойнууд нь ажлаа базаад явчихсан бол хамгийн амархан байх шээ. Энэчнээс л нөгөө улс төр гэдэг юм чад гараад ир. Ийм хамгийн наацхан анхан шатны зүйлийг чил яаж 5 тусгаар тогтнол гэж байгаа. 5 тусгаар тогтнол нь болохоор гадаад улс оронтой харьцах, гадаад бодлогомд чинь. Энэ одоо нөхдүүд ирэхлээр манайх одоо цусны бодлого чинь юм. Маш олон одоо гадныхан өөрсдийнхөө ажилчдыг бүгд нь ингэж гадаа гаргаж байна. Ирчүүдийг хөөж явуулж байна. Мөнгө олоод гэж явуулж байна. А тэгснэ гадаадын бахан юмнуудыг оруулж ирснэ. Хэрэгцээгээ хангая гэж ингэсээр гал бахан хүүхд гаргачуул явах юм гэж. Энд чинь зөөрөө цусны бодлого болоод авчиж байгаа шүү дээ. Гэх мэт. За тэгээд эн чинь энийгээ яаж зохицуулах вэ гэдгээ хүрэн мэдчих юм. Гадаад улстай энэ дээр бүх юм бааж байна. Өөр одоо том тусгаар бодлогынхаа энийхээ зөв тооцоолол очих юм маш энгийн зүйл. 5хан зүйл дээр гадаад бодлого авчихна. А гэтэл энийг чинь дотор талд нь хэрэгжүүлэх зүйл ч юм байна шүү. Үгүй энэ дээр чи үлцээхий байж идэг 10 түгээмлүүд энэ 10 түгээмлэр одоо Монгол улсын дотоод бодлого бүгдийг хийгээд явчихна. Дотоод болгоно 10 түгээмэл. А 9 бүслийг чинь одоо толгоолоод шууд дээрэс нь хооронд нь уяад зангилаад уйлгын онол гэдэг чинь гарна. Ердөө ийм амархаа зүйлүүд. Тэр чи та нар исэн айгүй судар унсцэг хүүхдүүд. Одоо яг чинь гол төлхөөрөө олцсон юм чинь. Бодоод өөрсдөх юмнууд хийгээд үзсэн шүү дээ. Ингэхлээр та нарын нэг юм голын гатгаас гэдсэн юм даа шүү дээ. Энд л бичрэг олох гэдсэн. Энэ л өстой гоё ингээд таалагдаад байна. Энэ ингээд байсан. Юу хайгаад байсан? Юу зохион байгуулах гэдэг өөргөө ч мэдхээ болоод ингээд чичигнээд ч юм уу салгалаад тэгээд ингээд яах гэж амьдэрснаа ч мэдэхгүй яваад исэн гэдэг чинь эмх цэгцэнд ороод ирэхлээр тарих уурах чинь эмх цэгцэнд ороод ингээд эренгүүт өөрийнхөө голчийг олж байгаа. Энэ чинь би юм биш үү? Би ийм зоригтой би юмтай. Нөгөө Монгол гэдэг хүн чинь моныг одоо мөн чанарыг голлсон. Монгол хүн гэдэг чинь миний энэ голд байдаг юм сүнс чинь энэ сүнсний одоо гол зориг юу юм яг төрсөн гэдэг чинь тэрийг ч голыг хатгас гэж нэрсэн. Тэн дээр нэг хатгас ингэвэл хадаас мадаас энэ сүн шүдээр ингээд дэм дэлхийгээр гоё юм бодоод төрөд тэнэд байх шаардлага байхгүй. Чиний одоо яг үндсэн хүсэл чи юу? Чиний голд байж байгаа нэг цэгцлэг юм. Хэдэн тишээ бүсчих биш. Яг энэ эмх цэгцтэй яг голлоод за тэгээд энийхээ одоо гол шугам нь тодорхой байж байгаа тэрнийхээ араас явна. Өөрөөгөө голлож чангалсан байхад тийм үү? Чиний 7 хүрд чи яг чивчэрсэн гадны элдв янзын юм тийм амархан дайраад ороод байгаа. Тийм учраас чиний биш чинь чиний одоо сүнс чинь өөрийнхөө бит гололцсон хазгаа ингээд суугаад халифтай эргээд тал талаар нь элдв янзын дайраад байгаа. Төрлийн одоо шашныхаа бүх шашныхаа за бүх одоо ийм хүрд мэддэг хүмүүс шиддэнгүүт чамдаар ирээл ингээд дурын юм хийгээл ингээд толгойг нь айгүй амархан угаагаал нүдийг нь айгүй амархан ингэж унаалдаад тэр юмсоо за энийг илүү өгсөн энэ заяанаас нь ингээд тулгаалаад авчиадаа гал ингээд те энэ болгоны хийгээд байгаа.
орон зай өсөхгүй шүү дээ. Товчтой. Тэгэхээр энэ бүхний чинь учрыг нь олгуулахын тулд дэлгэсэн зүйл нь энэ судар номнууд аа. Олон жишг байгаа юм шиг хэрнээ ерөнхийдөө одоо гол утгуунуудыг сурч мэдэх ёстой. Онлын ойлгох ёстой. Хоорондынх нь одоо холбоосуудыг нь мэдээд амьдрал давхуудаа хэрэглэх зүйлүүд ч нэг судар юм байна. Тэгээд энийгээ мэдчих юм бол яг өөр дөөрөө ингээ мэдж байгаа юм чинь өрөөл бусдад хүүхдүүдтэй заагаад хүүхдээ хаанаас олж одоо хэзээ төрхийн тэрүүнийг одоо яаж хүмүүжүүлэх үү өнтер гэдэг хүүхдээсээ ахуулаад чигчлээд ингээ явчихлаар яг амьдрал өөрөө л чигчтэй болгочих шат. Ийм л зүйл байна. Яа тэгээ дараагийнх нь юу гэсэн байна? Би хинбэ гэдэг чи одоо миний хувьд одоо амгалан багаад байгаа. Би хинбэ гэх. Бид гэсэн шүү дээ гэдэг ийм л зүйл. Одоо үсэж юу гэж байсан. За Монгол өвгөд одоогийн үсээс юу хүсэх байсан бэ гэж шүү дээ. Одоо юу хүсэх вэ? Ухаалт хүсэн шүү дээ. Нэг үг хэлэхлээр л тийшээ хандраад, нэг үг хэлэхлээр л тийшээ хандраад. Тэгэхээр чи ухаан мэдлэг хүсэж байгаа байхгүй. Энэ одоо мэдлэгээ авах гэж байна. Тэрнээс одоо тэр нэг гой хувцс ч юм уу, гой орон сууц, гой юу тийм үү. Одоо тийм юм хүсээгүү. Тэр чин бол хүнтэй хамт одоо төрөх дүлгээгээр ирээд хөт орох давгаар ингээд хэмжигдэл явчих зүйл шүү дээ. Тэрнийг дурын одоо ямар ч юмар хэлбэрээр хийж болно. Одоо ганцхан юмд энэ үнэн мэдлэг зам ёсны тухай мэдлэгээ аваад гачээ. За тэгээд ухаан чинь бүхнийг шийднэ. Зүв яриад байгаа юм уу, буруу яриад байгаа юм уу? Алив зүйлүүдээ голчиг олждөг. Өшөөдмөд ирсэн нэг Монгол хүн чи юугаараа ядаа хамгийн ерөөсөө ухаан бодол оюунаараа дэлхийг тэргүүлж исэн. Хүч чадал гэж ингэж байна. Хүч чадал байсан ч тийм үү тэр хүч чадлыг чинь хитэх хэмжээнд ашиглах уу, ямар үед тесрэх үү, ямар үед хумх уу, ямар үед намраах уу гэдэг чинь ерөөсөө энэ оюун бодол ухаан чинь бүгдийг шийдэж явж байдаг. Тэгвэл яг өвдөдүүд тийм л хүсэж байна. Нэг ухаантай байгаад өгөөч гэдэг юм. Ирээд тайгаад явж ин за чигээ олсон бол өөрийнхөө тий голлоод юмыг эргцүүлж бодож яддаг. Зөв тав уу гэдэг ингээд боддог. Тэд нэг гялгар юм харангуут ингээд гялгаал, энд нэг гялгар юм гаруул гяллаач хараал, тийшээ нэг гялгар юм гүвчүүл дагчгүйгээл ингээд байх юм бол яг бид нар голчоо өөргөө олохгүй гэсэн. Тэгэхээр чинь энэ гурван гялгар чинь тэгж байгаа нэг газар ирж л таараатай тооцож бодох. Тооцох ухаан гэдэг энэ болгоны ч мэдчихэв. Тийм л юм хүсдэг. Тийм учраас яаж байна хамгийн түрүүнд эдгээр чинь номоо гаргаж өгдөг шүү дээ. Бидний энэ цаг үед энийг мэдчихэхэд бид нар тийм одоо зүйлүүдийг тэр хэцүү цаг үеийг даваад гарсан. Энэ мэдлэг байсан учраас бид одоо хүртэл ард түмнэрээ амьдраад байж байна. Энэ мэдлэг байсан учраас. Тэгэхээр тэр мэдлэгийг одоо бид нар алдсан учраас эргэж гаргаж өгөөд судар номууд ч гаргана. Тэгэхээр энэ одоо яг судраа уншин энийг өөрийн болгохдоо ухаантай уншиж ухаантай оруулах юм бол хамгийн их одоо хэрэгцээтэй зүйлийг хамгийн түрүүнд огт их гаргаж тавьсан байх нэ. Тэрнээс бол тийм биз дээ. Тэгэхээр за одоо бүгдээр тахилгаа хийнэ. Тийш очиж тэдэм улбаа өрөдөх. Одоо тэнчэнээс тийм хүч чадал аваад тэгээд тийшээ харваад тийшээ тэгж удаад ингэж бясалгаад тэгж дэлхийг эзлээд хүчийг хураагаад тэгний утургуу сансраар дүүлээд ийшээ тийшээ газраар ороод төвхээр яваад тэр улсын тэрнийг очиж байхгүй болгоод энэ улсын нэг хурааж аваад за тэгээд энэ хүч чадал шид гэдгээрээ ингэсэн гэж өвдөж заахгүй шүү дээ. Өрдөөл судар номнуудыг гаргаж эний одоо үнэлийг өөрийнхөө оюун бодлоор хийж задалж, тэгштгэж, эмхтгэж, нийлүүлж ингэж унших гэдгийг л хэлсэн. Тийм учраас одоо гэрлийн өргөөнөх юм гол нь ном. Нэг хүнд одоо энийг ярих юм бол бид өнөөдөр ч ингл бодлоо чалчлаа шүү дээ. Бүү ингээд маргааш дахиад нэг нэг ярина. Нөгөөдөр би хинбэ гэл 13 удаа 30 би хинбэ ярих юм бол би 30 өдөр би хинбэ гэж ярина шүү дээ. Тэрний оронд чинь би хинбэ гэдэг зүйлүүд чинь энэ судар ном энэ юмнуудтайгаа холбогдоод миний хэлж чадаагүй зүйлүүдийг та нар сайхан зэгцлээд ингээд бусдад тараагаад ингэчих юм бол яах вэ?
тэр би хэмбэнүүд чинь аюу амархан цэгцэрч байгаа байхгүй. Би гэдгийг яаж болох вэ? Би гэдгийг эсвэн хүсэл рүүгээ ингэж оруулаад тэгээд өөрийгөө ингээд тус тустай ингэж үзнэ. За тэгээд энэ нь ингэж ойлгомжтой байна. Тэр нь ингэж зэгцлэх, эмхлэх энэ юмнуудад чи одоо энэ судрын чуулганд байсан энэ номтын тэнгэрийн эхний харьяатай хүүхдүүд та нар зэгцэлж өгнө шүү дээ.